Эхэн үеич та бүхний уучлаарай. 2021 оны 4 дугаар сарын 24-нд Бямбарын тойм өргөж байна. За, Өчигдөр Америкийн эзэн улсын дотооддоо коронавирусын халдварын ний тохиолдол 62399 байсан бол цаг таглын холмаас амь насаа алдсан хүмүүсийн тоо 852 байсан юм. Жозеф Гинсигийн сөрголийн альбаныас нь тайланд дурдсан байна. За, өнөөдрийн мэдээний ихэнд өчигдөр CDC агентлогийн энэ дэрэгдэх За тахлаажигт зөүлгөө өгөх хороноос холд Johnson & Johnson компаний вакциныг Америкийн цоосын хэмжээгээр дахин ашиглаж эхлэх зөвлөмжийг гаргасан байна. За туус вакцины хийсэн хүмүүсээс маш цөөн тохиолдсон маш одоо хавар тохиолддог цус бүлэгнэх эмгэг илэрсэн байж магадгүй гэсэн одоо болгоомжлох үүднээс вакциныг Johnson & Johnson компаний вакциныг одоо түр хугацаар хориглож 10 хоносны дараа Ийм хуу дахин ашиглаж эхлэх зөвшөөрөл гэрсэн байна. За, СИДЭС байгууллагын нэгт ингэ шийдсэн учраас мужууд мөн одоо дагсан тус компани гагчныг одоо нэн яралтай нэн дарууд ашиглаж эхэлнэ гэсэн мэдээлэл гаргаж ирсэн байна. За, ингээд Johnson & Johnson компаний вакцины Medicins ус дахин ашиглаж эхэлж байна. Тус компаний вакцины бол хоёр том биш зөвхөн ганц том хийж дахлааж болдог таньдаг боломжтой ийм даваа талтай вакцины багма. За олон төр дэлхийдээр ковид 19-ийн одоо хамгийн халуун цаг бол энтэг улс болж хураад байна. За энтэг улсуудаа сүүлийн одоо хэд хоногийн турш нэг өдрийн хадварийн тохиолдол 300 мянгаарсан. За тус улсын хувьд хэмжээгээр одоо имлгүүд өрвлцээгүү болсон тухай хүмүүс одоо хоёроос гуулаа одоо нэг имлгийн орн дээр эмчлүүлж байгаа тухай ийм бас сэтгэл одоо шимширм одоо мэдээлүүд гарсаар байна. За тус одоо улсын хөвд дотооддоо вакциныг үйлдвэрлэх одоо нөөцгүй болсон, түүхий эдгүй болсон. За улмаар Америкэнц улсын одоо дотооддоо вакциныг үйлдвэрлэж байгаа түүхий эд гадаад улс руу экспортлог одоо хориг тавьсан. Үүнийг одоо чөлөөлж өгөөч гэдэг хүсэлт явуулсан тухай мэдээлж байна. Харин Америкэнц улсын хөвд дотооддоо вакцины жолтын одоо аян дуусаагүй байгаа учраас дотооддоо вакциныг үйлдвэрлэж байгаа түүхий эдийг гадаад руу экспортлох хоригоо цуцлах боломжтой гэсэн хариу өгчээ. За эн ханд өнтгий болсон дэлхийн басад улс орнуудад хандаж одоо COVID-19-ийн эсрэг хадвар хамгааллын одоо хвцаас хэрэглэл техник хангамжийн одоо тосом зөвлөлхийг бас хөссөн ийм одоо урилга гаргаад байна. За өнөөдрийн мэдээний гол агуулга бол бизнесүүдэд зориулсан шин боломж шин одоо санхүүжүүлтийг хийж эхэлсэн байна. За өнгөрсөн жил CBA буюу одоо Small Business Administration байгууллагаас жижиг дунд бизнесүүд тэр тусмаа COVID-19-ийн улмаас одоо санхүүгийн хүнд байдалд орсон Ашиг орлого алдсан компаниудад боцлоодгүй тосломж одоо өгүүлж эхэлсэн байгаа. Өнгөрсөн жил EADL зээлэг 10,000 долларыг одоо буцаан төлөхгүй байж болох нөхцөлтэйгээр олгосон байгаа. За үүнийг бол Bar Grant гэж хэлгээд баг одоо үүсэх газаргүй ийм одоо мөнгөийг олгосон юм а. За тэгвэл SBA байгуулга дахин 50,000 долларыг мөн одоо COVID-19-ийн улмаас цар тахлын улмаас ашиг орлого алдсан жижиг бизнестүүдэд дахин олгохор болсон юм аа. За энэ хүү 5000 долларын грант буюу одоо боцсон төлхгөө байж болох тэтгэмжийг supplemental targeted advance гэж нэрлэж байна. За ингээд энэ хүү 5000 долларын одоо боцолтгой тослмжинд тагдах кампануудын ерөнхий шаардлыг тааханд энэ хүү CPA, CGO сайтар гарсан заавраас одоо цэрилэн хөргөж байна. За нэгдүгээр шаардлага бол Америкийн зүүн улсын одоо баг орлогтой иргэдийн оршин суудаг бүсэд тухайн бизнес үйл ажиллагаа явуулж явах ёстой гэдэг шаардлага тавьж байгаа маа. За өнөөгийн low income community гэж нэрлэж байгаа. За хэрвээ таны бизнесийн low income community бүсэд багтаж байгаа эсвэл эргэлзэж байгаа бол SBA.gov сайт дээр үүнийг тодорхойлох одоо линкийг оруулж өгсөн байна. За энэхүү линкийг мөн одоо энэ видеоны доод description-д оруулж өгсөн байгаа. Аа хоёрдугаар нөхцөл шаардлагыг Toast компани одоо ашиг орлогын 50% -ыг одоо цаатах ёстой байлмаас алдсан гэдэг ий нөхцөл боолцод тавьсан байна. За үүнийг яа тодорхойлох вэ гэвэл 2020 оны 3 дугаар сарын 2-ноос хойш 8-7 онгийн хугацаанд А 4 жилийн одоо орлого ашигтай хацуулах 50% одоо баг одоо ашиг олсон байх хэрэгтэй гэдэг ийм шаардлага тавьж байгаа юм аа. За 3 дахь шаардлага бол тухайн одоо тосломж авах компани буюу одоо жижиг бизнес нь 10 болон түүнээс чөөн ажилчнтай байхсан шаардлага тавьжээ. За дээр дурдсан энэ хоёр гурван шаардлагад нийцж байгаа компаниуд дээр дурдсан одоо 5000 долларыг авахар өргөдөл гаргахад да хэрэгтэй болох ба юм байна. За энэхүү хөтөлбөр бол нийтдээ 1 сая орчим бизнес төв дэ дэмжлэг үзүүлнэ гэдэг. За тэгээ хамгийн их хол нь first come first see буюу одоо хамгийн эхэлж өргөдөл гаргасан компаниудад мөнгө олгоно гэдэг ийм одоо журмтай юм байна. За өргөдөл гаргасны дараагаар одоо СП байгууллагаас өргөдлийг хянан үзээд шаардлага хангасан байгуулгуудыг имейлэр одоо мэдээлэл хүргүүлэх юм байна. За иймээр мэдээлэл авсан кампанууд одоо энхүү 5000 долларын багц код болсон гэж болно гэж саавралтад оржжээ. Загаад энхүү мэдээллийг үзэх линкийг энхүү website-д description-д оруулж гисэн байгаа. Та бүхэн энхүү линкээр орж шаардлагатай мэдээллийг авах мөн одоо өөрийн бизнес тухайн low income community гэдэг бүсэд тамарч байгаа хэсгийг бас шалгаж үзэх боломжтой юм а. За дашрамд дөрөлтхөд сүлийн үйд гарч байгаа. Засгийн газраас олгож байгаа цаатай халттай албатой одоо тосломж дэмжлэг зээлтэй албатой заллилан мэхлэх ийм нөхцөл байдал маш их өргөн дэлгийг гаргаж байгаа маш олон хүн заллилосон гэдэг мэдээ гарч байгаа. За энэ тохиолдолд бүр одоо илүү болгоомжтой байх одоо шаардлага үүсэж байна. Ягаадгүй бол энэ хүү РБ байгуулгын одоо заавар дээр тухайн компанитай имейлэр холбогдож мэдээлэл илгэнэ гэж одоо заавар дөрцсөн байгаа юм аа. Тим учраас магадгүй одоо мооснаатай хүмүүс заллилан мэхлэх ч юм уу энэ хүү одоо боломжийг ашиглаж А кампаны өдрүүд рүү хоромж имэйл явуулж тухайн хүний одоо мэдээлэл хулгаалах ийм оролдлого хийж байгааг тууг дэх анхааруулж байна. А тийм учраас тавхан СБ байгууллагаас одоо имэйл ирнэ гэж хүлээж байгаа. Улмаар имэйл хүлээж авсан бол тухайн имэйлийг илгээсэн имэйл хагийг одоо маш сайн шалгаж үзэх ийм шаардлага үүсэж байна. За үүнийг одоо засгийн газрын агентлагаас явуулсан эсхийг шалгахын тулд явуулсан имэйл хагийг одоо шалгаж үзэх. За имейл хаягны домен нь боיו @ гэдгийг араас sp@c.gov гэсэн үтгэлтэй байгаа бол тухайн имейл нь засгийн газараас яволсон одоо бодит жинкэн имейл ээ гэж өдөрт итгэж болох нэ. За мэдээгээ татварын албанаас гаргасан сүлийн үеийн stimulus check олох одоо явцын тухай мэдээлэл өндрлё. Америкийн зөвлөлийн татварын алба буюу IRS-с одоо нийт 161 сая ширхэг transaction боיו одоо stimulus check илгээсэн тухай мэдээлж байна. За энэ 161 сая гүйлгээнд нийт 379 тэрбум долларын одоо мөнгийг Amex-ийн иргэдийн одоо халаасанд хийсэн гэдэг одоо мэдээг өгч байгаа юм аа. За хамгийн сүүлд 4-р сарын 21-нд 2 сая жигхийг одоо гүйлгээ боيو одоо statement check илгээсэн гэдэг ийм мэдээ гарч जैन. За сүүлийн үед илгээж байгаа одоо statement check бол гол төлөв одоо энэ жил шинээр одоо татварын тайлан мэдүүлсэн а ийм хүмүүс одоо мөнгө шилжүүлж байгаа гэдэг тайлан гарсан байна. За энэ жил одоо мөнгө авраагүй. А энэ жил шинээр одоо ирэх үүсэж байгаа. Үгүй бол одоо татврын одоо тооцоо хийх ирэх үүсэжгүй хүмүүсийг татврын албаны зүгээс татвараа одоо яаралтай хийж өөр тэнэгдэх одоо стеноз чек аваарай гэдэг тогройлгыг гаргаад байна. Өнөөдрийн бям гарагийн дугаарыг та бүхэн түрөхэд гүнд туслалцаа үзүүлсэн манаа сүгэн байнгын гişүн Батбаяр Ирдэн Солмун Баатар хөхөө Аги ээ Отгон гэрэл Ёндон Дэлгэрмэнт Дэги Таах үндээр төгөлдөр ТВ-ээс авгийн өмнөөс мөн удаа нийт үзэгчдийн өмнөөс баярллаа. Таахны байнгын тууштай дэмжлэгээр манай бүхэд татны мэдээ Монгол төмөндө шиурхай хүрсэргээмээ. Ахаа Лондоос энэ таах хэн баярллаа. Дараагийн дугаараар дахин уулзгыл төрөө.